Ингээд нэг бариад хазаарлаад байж байгаа. Тэгээ хэдий болтол барих уу гэдэг асуудал бас их хүнд болно. Хэдий болтол барих уу? Сонгуул ойртож байгаа учраас сонгуулиар энэ асуудлыг тавьчих юм бол ардчилсан намын нэр хүндэнд муухай. Тийм биз? За яг тэ тэгээд одоо нэг улс төр хийдэг нэг аргатай болсон улсууд их байна л да. Одоо манай гүн далан балаа. Энэ тийм жижигхэн юмнуудыг аваад энийг би шийдэх гэж байгаа гэж хичнээн бөмбөлдөг. Би ингэж харсан, Жаргалсан, чамтай ойлтог нь ер нь чи тэрийн нүүр царай ер нь ямар шуухан юм бол доо л гэж бодсон юм. Би арай чамаас Би царайлаг бариагүй, ер нь ямар шинж төрхийн хүмүүсийн олон түмний хараасай л гэж ингэж хараа. Одоо нэг төсөөгөөд би нэг арай л нэг цаг дуусгаад яг тэр хоёуланг зэрэг аваад. Тэгэхээр нэг үсэн шоудад дуусгачих. Тэгээ нүүр хараацахын нүд ямар ямар нүүр төсөв эдгээр бол даан тусдад хоёрыг оруулах зүгээр юм байна. Тусад нь бас нэг яг зэрэгцүүлээд тавтай бай тэр. Тусад хоёр нэг цагийг өгсөн дээр юм байна. Тийм. Зэрэгцүүлээд ямар шуухан хүмүүс вэ? Цогтой урилга арай марайгаа зэрэгцүүлээд цогтой урилга маш буруу болчих. За нэг дор урилга маш буруу болсон байна. Яг Ер нь шинж тэмдэг нь ямар хүмүүс? Тэр хүмүүжил хоёр өөр л дөө. Тийм..